За, сайн уу? За, өнөөдөр хэдүүлээ за юу ийм сонин зураглалтайгаар за юу нэг раунд best quality гэдэг. Одоо ер нь бол раунд авах болгондоо одоо миний stand up хийж одоо чанар сайжрах юм уу, одоо хамгийн хогийн хамгийн сайн руу явна гэсэн үг. За, тэгээд бичлэгтээ хамт байгаарай. Хамтран ажиллаж буй GG stand up. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр та одоо жирийн stand up дээр гударч хийснээс илүү энд одоо upgrade хийж болно, олноор нь дарж болно, контракт хийж болно. За, мөн ингэж дарснараа та бүхэн coin цуглуулж бас үнэгүй skin авах боломжтой байгаа. Та бүхэн маань AKUP гэдэг промо кодыг ашиглан 20% депозит бонус авах боломжтой. Oh, look at this. What the? Хөөе, би энэ хүн алах юм уу яг? Алив баруунд байхгүй, зүүнд байхгүй. Үгүй аймар тийм хороогоо өгөөж. She was a fairy. Яаж юм бомб нь энд нь уначих юм аа. Хүн бай. Оо, nice. Өө, энэ манай. Оо, биш үү найл юу. Сум дус. За, жи жи. Яаж болчих вэ? Өө, ялагчлаа. Өө, бүр раунд авах бай. Яаж вэ? Та мэдэхгүй өөрөөс юм авцаа. За. Энэ авчаасай. Оо, nice. За, ашгүй. За, яад чи энийг нь 60 болгоё. Энэс арай дэнтнэ. За, энүүгээр батны хүн гарч ирнэ гээд би фейклсэн. За, энүүгээр бүр аймар хулгай орцсон. Өө, гэсэн чи энд нь апгалц. Би ингээ радар дээр харагдахгүй те. Ваарай. За, энд нь өө шилжсэн ш. За, алсан л болоо штэ. Флаш идчихье. За, авчвал гоё. За, үгүй эхнийх бол оо авчлаа штэ. Оо, за. Энийг эр болгоч. За, одоо ер нь гайгүй байхаа. Аль энэ дээр шүү буудаад байхад суманд өртөөд за өгчл таар нугасаа. За, хойноос. Юу нэгийн эсрэг тав би яаж барах вэ? Өө, нэг нь унаачлаа. Нөө хараа л гэж stand off гаяр онцоо. Илүү ма. Байж нөгөөх нь. Зүг. Оо, nice. За, одоо ганцхан биш хоёр мэт. Mid рүү flash хийгээл хоёрыг дарна гэж болоосоо байхгүй л тий. За, манайхнаас зүгээр наа раундаа л авчих би гуйж. Аль наад ганцхан үнэ да. Оо, nice. За, ашгүй дээ. Йоо, за энийг одоо нэг 120 лүү. За, одоо энэ гайгүй л дээ mid дарихад бол нэг асуудал үгүй байхгүй. Алив ой баруун энэ одоо энд юу хийж байгаа юм бэл. Алив. Да би болчихжээ гэс би болцсон байна. Аймар. За, энэ зам л гэсэн хараалтай юм шиг байдیں۔ Сонин. Энэ раундыг манайх авч чадна гэж байх уу? А байгаа байна. Үгүй би scope ороод он чадхаа больчихсон юм уу? Нэг хоёр аа за онсоос. Энэ хүмүүс өнөө энэ буугаар аймар буудаад идэв. Аль энэ буугаар алчих юм байна. Эд ингэ дуран муран тэгээ миний гэлийг авчих юм тэнэг. Алив за бомб бол дэлбэрсэн байна. Зугтаа бууга за сэйвэлгүй. Гэтэ яа онохгүй юм. Аа? За, өнөөдөр чи нэг сонин сонирхолтой буугаар буудах нь дээр. Энэ буу гарч би нэг хэсэгтээ бууддаг байсан юм. Ирлээ. Үх. За, үхээгүй байна. Алив бууг нь аваад та. Бууг нь аваад хүй дөрөв хүн. Тэр нь defuse чи ер нь амархан юм байна уу guys. За, энэ тэгээд дараагийн раунд авчлаа шүү дээ. Аа. За, манд бүр аймар гоё санаад ирсэн. За, одоо энэ settings-ээр за хэдүүлээ комп тарж үзье за. Окей. Одоо комп тарж үзье. За, өө би бол энэ Аа-г бол оо nice. Өгчмээргүй байх юм. Байж. Яа. Йоо. Тэгэл би ихлээр мантайг бол юм ярихгүй байл гэсэн чинь доогуур. Яа, passage. За, за жоохон chill аа. Зүгээр эндээс нь flash идэхэд нэг хүнийг бол батны угсаа даадаг. Тэнгүүтээ passage-ээс гарan заяа. эхлээд гарсныхаа дараа mid рүү гарангуутаа mid дээр дайрж байгаа хүнийг бол алдаг. Тэгээ үлдсэн бол угаасаа энд ирэх нь батны турхсан чи smoke-лчих юм ёо. Буудчихлаа. Оо, чи нү. Раунд авчлаа. Амар сонин байралд орчваа. Оноод өгье. За байж яа наптан. За guys, үнэхээр барахгүй байна. Манай багийнхын 3 хүн үлдчихлээ. Би яг видео руу бүгдэн яг тоглолт дээр болгоод байсан. Одоо би яг ална. Үгүй яг эк орчлоо. Гэхдээ эндээс бол нэг хүнийг бол батны даад аль энэ пас зүүн талаас баруун ямар хэцүү паникт орчоо. За, гууж яаж нэр төрийн нэг авах уу 7 2 ёо. За, ядаж нэг kill хий. За, одоо за нэг kill ийг лаасан. Нөөдхийг нь дааж чадах юм уу би? Хоёр дахь нь оо нааш дээрх нэ..